Сайн байцгаана уу? Зуны сайхан нарлаг өдрийн мэндийг хүргэе. За бид тавуулаа гэр бүлээрээ сайхан одоо хинтэл явах чинь. За тэгээд Чингис хот руу явна. За тэгээд Чингис хааны төрсөн нутаг болох тэгээд манай аав ээж хоёрын төрсөн нутаг болох Чингис хотоор явж влог хийх болно. Тэгээд тэндээ сайхан зөндөө олон цуврал влогууд оруулах болно. Тэгээд гоё хөдөөний айлаар очиж тэгээд Чингис хотын тухай гэх мэтлээ. Тэм учраас та нар влогуудаа тасралтгүй үзцгээгээрэй. Тэгээд одоо Чингис хот руугаа явцгаая. За баяртай. Маш сонирхолтой влогууд болох учраас бүгдийг алгасахгүй үзээрэй. Баяртай. Манай хол намайг бол унтчихаа чимшлэгийг тавина гэсэн чи өөрөө хамгийн дөрөлөө унтцсан байна. Тэгээд бид тэгээд зандаа явж ийн тэгээд манай ээж аваа дэлгүүр орсон. Тэгээ маань хажууд байна. Тэгээд ингээд манай Янз юм уу бац. ингээд одоо талд орлоо. Одоо одоо ингээд одхон Чингис хинти хот дээр Чингис хинтээ аймагт уулзцгаая. баяртай унтанхай. Сайн байцгаана Сайн байцгаана уу залуусаа. За тэгээд нэг сайхан өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бид хоёр Чингис хааны өлгийн нутаг болох Хинтээ аймгийн Чингис хотын төв албан дээр нүцгэн ирсэн байна. За тэгээд маш олон жуулчид аялж байгаа хүмүүсүүд хүрэлцэн ирсэн байна. За тэгээд бид бол тавуулаа гэр бүлээрээ сайхан жил болгон явдаг байсан. Тэгээд ковидоос бол 2 жил явж чадаагүй. Тэгээд одоо ирсэн чинь маш гоё юм аа. Бид нар би төрснөөс хойш дандаа л зун болгоо очдөг байсан. 2 жил яваагүй гэхээр бид нар нийт 12 жил зун болгоно очдөг байсан. Үнэхээр сайхан нутаг. Тийм учраас бид нар та нарт энэ нутгийг одоо танилцуулж, хөдөөний амьдралын тухай харуулах болоо. Тэгээд карантинаас болоод хөдөө явж чадахгүй байгаа. Явах юмсан гэж бодож байгаа хүмүүс яг л хажууд байгаа юм шиг үзүүлэх болно. Тэгээд аялж байгаа хүмүүстэй хэлэхэд бүгд аяллаа алтан дүрмээ бариад хогоо хаяхгүйгээр тэгээ бүгд шинжилгээгээ өгөөд өстой ном дүрмийн дагуу сайхан аялцгаая. За тэгээд За. За тэгээд одоо хотын хүүхдүүд гээд хөдөөний амьдрал мэддэггүй байдаг. Тэгээд одоо ингэ сайхан би одоо хөдөөний амьдралаа мэдүүлнэ гэд итгэлтэй байна. Тэгээд дарааж одоо блогуудын маань сайн үзээрэй. Тэгээ бидэнтэй хамтаагаараа хөдөөний айл дээр ямар ч байсан бид нар очих болно. Тэрийг бүгдийн сайхан гоё влогоор та нарт хүргэх Үзүүлнэ. болно. За, Баяртай. Баяртай. Тасралтгүй үзээрэй. Махаг барих тавьчихсан байлаа. Манай дүү маань 11 настай байгаа. Удахгүй нэг нас үлдэж байгаа. За тэгээд замд тэгээд тасралтгүй өөдөхтэй яваад байна гэж яах вэ? Тэгээд нэг сая гоё тоглоомын санаа би бодож олоод тоглож байна. Гэтэ бүгд дараг нэг нэг санаа бодож олсон. Учир үг дуусгадаг нөгөө төгсгөлөөр нь ингээд үг хэлээд хэлээд тавьж байсан. Тэгээд би чи очиг бүр тасралтгүй нэр өсгээд шахсан байдیں۔ Тэгээд хасахтай шахагдсан байдیں۔ Тэгээд ээж тоо хэлээд тав тоо гэдэг тоон дээр нь өөрийнхөө нэрийг хэлэх гэх мэтлээ тоглоом тоглож. Тэгээд миний санаачилж байгаа тоглоом бол шүлэг уншина. Яаж унших вэ гэвэл эхнийх хүн хоёр бадаг, дараагийн хүн хоёр бадаг. Хоёр мөр мөр. Амар лаг тийм бадаг. Хоёр мөр мөр. Дөрвөл ганц ганц хэлэл байна. За тийм байна. Гэтэ ямар шүлэг вэ? Санаа оноо. Би Монгол хүн нэг би л би л Монгол хүн. Тийм байна тий. Гоё. Аав юу гэж бодож байна? Би Монгол хүн мэддэг. Аав юу гэж бодож байна? Окей. Аав юу гэж бодож байна? За дийлэх юм дээ. За за. За. Бараг миний саналыг сонсохгүй дийлэх нь зөвшөөрчлээ гэж. За одоо би за би. Авлын удаа баригсан малчны гэр төрсөн би. Одоо хээр нутгаа үлгиймэн гэж бодсон. Аа. Алсын бранш дээр Эжээ Сэлгэр сайхан нутгаа, сэлгэл хүлээж байгаа сэлхэн өсөж байгаа юм шиг. Өршөөлт гэж юм хаад илээдэж байгаа юм шиг. Нэмгүү сайхан сэтгэл. сайхан санагдав. Нэмгүү сайхан санагдав. Элэг зүрх. Элэг зүрх минь дутаж Нэмгүү сайхан санагдав. Аа, сонсогдсон. Энд надад Зүрх минь догтлоо. Хоёр баярын нүдмэс хоёр хоёр нүдийг минь бүрхсэн айг. мини концерт болсон. Яа. За, надад чи ямар утгатай үг юм за. Сая. Жижиг кино кадр гэж жижиг кино гэж төгслөө. За, тэгэхээр одоо хэлдэ. За. Мини концерт төгслөө. Конец, конец бомба орсон.